Монголын супер концерт нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. 2 оны цаг дээр шинэ жилийн бэлэг болгон үзэгч та бүхэнд Монголын супер концерт гэсэн нэвтрүүлгийнхаа анхны дугаарыг хүргэж байсан бол энэ удаад бид ээлжид шинэ дугаарыг хүргэх гэж байна. Ингээ одоо бүгдээрээ Монголын супер концерт нэвтрүүлгээ хамтдаа хүлээн авч үзцгээе. Шинэ жилийн баяраар үзэж та бүхний бүртээд болох байсан учраас шинэ жилийн сэтгэвчтэй дуунуудыг супер концертуудаас төөрлөн хүргэж байсан. Тэгвэл энэ удаагийнхаа нэвтрүүлгээр бид хамтлаг дуучид маань өөрсдийн тоглолтууд дээр хэрхэн хоорондоо хамтран дуулж гайхамшигтай сайхан дуугаараа үзэж олныхоо сонирыг милаалгаж байсныг эргэн дурсах гэж байгаа маа. Ингээ хамгийн эхний эргэн дурсах тоглолт маань Монгол улсын гавьяч үзэгчин Зууны Манлай Pop Hat-тай Сарант Вэягийн Би жаргалтай хэмээх нэгэн сайхан тоглолт юм. Энэхүү тоглолтыг үзсэн хүмүүс магадгүй нэвтрүүлгийн маань үзэж байгаа. Тэгвэл тэрхүү тоглолтод дуулагдсан хит дуунуудыг яг одоо сонсох боломжтой юм аа. Гэхдээ сараа үзэгчтэй бэлэг барьсан нэгэн сайхан номер байгаа. Энэ бол Харан хамтлагийн дуучин Лав Сүрэнтэй хамтран дуулсан Анхны хайр хэмээх нэгэн сайхан дуу юм. Одоо бүгдээрээ хамтдаа Анхны хайр гэсэн дууг хүлээн авцгаая. Тоглолтын онцлог 2003 оны Би жаргалтай тоглолт чинь манай бас Элгэн нутаг радиогийн Фэмин Захирал Батбаяр продюсерээр ажилласан учраас маш их тийм одоо яруу найраг болон эвлүүлэгтэй композиттэй байсан. Аа тэгээд тэр нь бол яг одоо бол хөч авсанд нэлээд нэр хүндтэй Cross Animation Studio-ийн видео эвлүүлэг хийж тоглолтыг бол шимжигсэн. Маш олон уран бүтээлчтэй тоглолт болсон. Тэр нь бол бас нэг тийм их олон залуу уран бүтээлчтэй нэг жигүүрэг нэг тэлэх зорилготой хийсэн ч гэж хэлж болохоор аа тэгээд энэ бол амьд тоглолт тэгээд фонограмтай тоглолт холдчихсэн. Тэгээд тэр тунд бол хамгийн хүндтэй нэг бол Саран хамтлаг бүрэн бүрэлдэхүүнээр ярьж тоглож ирсэн. Тэгээд гоёсон. Их тийм нэг хоёр нэг ингээл бярта одоо хүн ингээл хаалгаа ингээл хоорондоо ингээл тэ буу ингээд арахгүй ш харин уйлдуулж дууссан тэр бол гайхамшигтайс нөгдсөн. За ингээд энэ дууны хаад яг тэр мөчүүдийг алтан хормуудыг та өргөн үзүүч та бүхэнд өргөн барья. Şen şeki
Тэгэхээр яг одоо энэ дэлгэцэн дээр Монгол улсын соёлын гарын цэцгэлтэн хөгжмийн зохиолч Балахжавийн ээжт нэгэн тоглолт болсон Best End New хэмээх тоглолтыг та бүхэндээ хүргэх гэж байна. Энэхүү тоглолтын дээр залуу дуучид мөн түнжлэн уу ууийн шилдэг рок бофи хамтлаг дуучид оролцсоноор онцлогтой. Энэхүү 2005 он тоглогдсон дуун дээр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан за 8 тас хамтлагийн дуучин Хаян Хэрва шин залуу дуучид болох Маралжинго Наминжин нартай хамтран чамаага алдмааргүй байх хэмээх нэгэн сайхан жүжигний дуу хамтран болсон юм. Ингээ одоо бүгдээрээ Монголын супер концерт нэвтрүүлгээрээ энэхүү дууг эргэн дуурсцгаая. Гурвазрын шүлэг Балахчавийн хөгжим Гурвазрын зохиол чамаага алдмааргүй байх жүжигний дуу дуучин Хайна Наминжин Маржинго Чамгүйгээр би үтэй байна Чиний харц чинь үгэлэгдэд байна Дурлал хайр минь нэрэм болов уу Бурхнаас би асуумар байна Зүн сөвөнгийн бороонор Арван сар норч үтлээ би Нанта эргээд эртэл чинь Насараа би хүлээн Чамаа би хүлээн Чамаа би хайртай
илүү үлэгдээ байна. Өрөөсө чамайг олоо юм болов уу? Өнөөдөр би ганцаардаа байна. Санхын алга зовлон гоос салж чадал би үнэтлээ би. Намайг аргадаг хайрчин насаран би хүлээ. Нэмтаст гэсэн хамтлаггүйгээр Монголын рок pop хөгжим орчин үеийн урлагийг төсөөлөхийн аргагүй. Нэмтаст хамтлагийнхан маань 2007 онд өөрсдийн 10 жилийн ой тоглолтоо үзэж фэнүүдтэй өргөн барьсан бөгөөд үе үеийн хит дуунуудаа сонсогч олондоо өргөн барьсан юм аа. Ингэхдээ бас нэгэн бэлгийг барьсан юм. Энэ бол хамтлагийн дуучин Хааза буюу Хан Гэрэл, дуучин Сэрчматтай хамтран Хослон дуулий гэсэн нэгэн сайхан дуу үзэж олондоо өргөн барьсан юм. Одоо бүгдээрээ Нэмтаст хамтлагийн 10 жилийн ой тоглолтыг иргэн нэг дурсцгаая. Юпис Элиус маань бас манай уран бүтээл тоглолтуудыг бас та бүхэнд миний сэтгэл маш хөндөр байна. Тэгээд миний хувьд бол Нэмтаст хамтлагийн 10 жилийн ой дээр Хаазатай хамт Хосон дуулын хэмээх сайхан дуу дуулжсэн. Энэ дууны аяг бол Долгион ах маань бичижсэн. Тэгээд хамгийн гол нь яг тоглолтын дээр бол уур амьсгал бол маш гоё байсан. Тэгээд A-Sound хамтлагийн одоо уран бүтээлч төгжмчтэй хамт яг амьдаар яг амьд дуу хоолойгоор амьд төгжмтэй тэр үед тоглоход бол Нэмтаст хамтлагийн фэнүүд гэт маш их сандарч байсан. Тэгээд тэр үе саяхан юм шиг надад санагдчих байна. Тэгээд 10 жилийн ойл өнөхөр сайхан болсон. Тэгэхээр болсон тоглолтын дээр Хаазаа битэр хэрхэн дуулсан бэ гэдгийг бас та бүхэн үзэх боломжтой гэж би бас хэлмээр байна. Тэгэхээр 10 жилийн одоо зориулаад та бүхэндээ чиний бин харц хараа
хуучин сэрчмэ. Баярлаа. Энэ зэцгийг бэлгэлээ. Аа баярлаа. Намтай самтгийн 10 жилийн ойн баярын мэнд төргөж Монголын рок бобийн нэрийн өмнөөс болон бүх эмэгтэй дуучны өмнөөс хамгийн сайн сайхан бүгдийг хүсэж байна. Баярлаа. Баярлаа. Монголын супер концерт нэвтрүүлэг маань үзэгч та бүхэнд таалагдаж байгаа гэдэгт би гүнээ итгэлтэй байна. Ингээд энэ удаагийнхаа иргэн дурсах тоглолтуудыг та бүхэндээ хамтлаг дуучдын хослон дуусан тэрхүү сайхан номеруудаас бэлтгэн хүргэж байгаа юм. Харин одоо та бүхэнд үзүүлэх гэж байгаа нэгэн тоглолт бол 2005 онд Юби Пасын концертын их танхимд тоглогдсон дуучин Даштондгийн Төрсөн өдөр 100 хэмээх нэгэн сайхан тоглолт юм. Мэдээж тухайн үеийн тоглолтын реклам зар сурталчилсан маш сонирхолтой хэлбэрээр үзэж та бүхэнд хүргэж нэг санаж байгаа хаа. Энэхүү тоглолтын дуучин маань өөрийн дуусан амьлуулсан сайхан дуунуудаа үзэгч олон фэнүүдэд хүргэсэн бөгөөд хамгийн гол нь дуучин хулантай хамтран хар санаа ба хайр сэтгэл гэсэн гахалтай сайхан дууг дүжгийн дуу танд хүргэсэн гэдгийг та бүхэн санаж байгаа. Ингээ одоо бүгдээрээ 2005 онд тоглогдсон энэхүү тоглолтыг хамтдаа эргэн дуусгая. За тэгээд миний яг 2007 онд хийжсэн миний төрсөн өдөр 100 гэдэг тоглолт бол онцлог нь юу гэхээр яг энэ тоглолт бол нэгдүгээрт миний төрсөн өдөртэй тохирсожсэн. За хоёрдугаарт бол яг би одоо энэ бас 6 8 9 жилийн хугацаанд энэ студ гэдэг зүйлтэй одоо нөхрөлж ихснээс хойшоо 100 CD хийсний баяр болсон юм сайхан тоглолт болсон. Тэгээ энэ тоглолтоо би бас тодорхой хэмжээнд бас аймад тэгээд хүмүүсийн бас хайртай дуртай сонсох дуртай гоё дуунуудын бүгдийг ингээд сорчлоод оруулсан юм сайхан тоглолт болж исэн. Хар санаа ба хайр сэтгэл гэдэг одоо жүжигний дууг анх одоо ингэж хамтарч дуулаач гэдэг санааг болхаах тавьж исэн. Тэгээд студидээ бид нар яг энэ дуу бичүүлээд гаргачихд энэ одоо дуу нь өөрөө болохоор ийм их доторхтой дуулах хэвээр тий их жоохон сэтгэлгээ их харуулсан тэгээд их одоо дараам жүжиглэлт өнг айсыг их тодорхойлж өгж болохоор ийм гоё одоо бас өнг айстай дуу болсон гэж үздэг. Тэгээд энийг дуучин хулантай хамтарч дуулах илүү гоёо гэдэг санааг бас надад хэлсэн. Тэгээд хамтарч хулан битүүрийн дууг дуулсан. Энэ дуу маань хүмүүсийн одоо сонсох дуртай дууны нэг болсон болоод бас удаж байна. Өдрөх цагийн эргэлтээ
Оюулаа гэж бодсон юмсан сэтгэлээсээ Урмаа цэцэглэж дэлбэлхий Хамтдаа үцгийг хүссэн юмсан Хамтдаа хайрхийг мөн үцгийг юмсан Хамтдаа дэлхийг тэгүссэн юмсан Эргэж ирэхгүйгээр хуурсан сэтгэлийг чи тогтоож дийшгүйе Зүрхмээ Чисэн мөрний үрсэндийг эргүүлж буцаа чадахгүй Зүрхмээ Berta. Berta, başka Berta. Монголын супер концерт нэвтрүүлэг маань үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Хамтлаг дуучид уран бүтээлчд маань өөрсдийн супер тоглолтууд дээр хэрхэн хамтран дуусныг энэ удаагийнхаа нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ бид өргөн барьж байгаа юм. Яруу найрагч Загдын Түмэн Жаргалын Ижигэ баярлуулж аваарай гэсэн сайхан тоглолтыг нь та бүхэндээ хүргэж
байна. А гэхдээ мэдээж олон сайхан дуучид ийм тоглолтын дээр дуусан байгаа. Тэдгээр дуу болгоны танд хүргэж чадахгүй. А харин залуу дуучид Мөнх бат Үүрээ нарын хамтран дуусан. Хавар бит хоёр гэсэн сайхан дуу та бүхэндээ энэхүү нэвтрүүлгийнхаа эцэст хүрэх гэж байна. Одоо бүгдээрээ энэхүү тоглолтыг хамтдаа эргэн дурсцгаая. Эрх нэвтрүүлгээрээ үе үеийн шилдэг дуучид хамтлаг дуучдын шилдэг концертуудаас та бүхэндээ төвөрлөж хүрэх юм аа. Энэ удаад хамтлаг дуучид маань өөрсдийн концертууд дээр хэрхэн хамтран дуусныг төвөрлөж хүрлээ. Харин эрх нэвтрүүлгээрээ бас нэгэн билгийг үзэгч танд барих болно. Үзэгч та бүхэн Монголын супер концерт нэвтрүүлэгтээ үргэлж хамтаагаараа дараагийн дугаараар дахин уулзах цаг үе байна.